За баярлалаа. Энэ засаг захиргаа энэ нэгжийн тухай хууль маш их чухал хууль. Тэгэхээр энэ хууль дээр тодорхой хэмжээний зарим дэвшлүүд байгаа ч гэсэн ингээ бүхлээрээ их том ухралт болсон хууль хийчихэд байгаа. Тэгэхээр энэ дэр нь ярил үзэл баримтлалын хувьд үндсэн том асуултандаа бас хариулт өгөөгүй. Үзэл баримтлал гэдэг нь ер нь манай Монголын хөдөө орчин үеийн энэ зах зээлийн эдийн засаг хоёр яагаад бас огтлцож өгөхгүй байгаа даа. Орчин үеийн зах зээлийн эдийн засаг чинь төвлөрлийг, тодорхой хэмжээний масс үйлдвэрлэлийг, өртөг зардлын хямдралыг шаардаад байдаг. А манай орон нутгийн нүүдлийн мал аж ахуй маань тархаа бутархаа, бас яг зах зээлийн эдийн засгийн уламжил соёл энэ хоёр маань ингээд зөрчилдөд байгаа. Тэгэхээр энийг яг яаж энэ засаг захиргаа нэгжийн хууль маань энд ямар гарц гаргалгаа гаргаа гэдэг дээр энийг ингээд тойроод явчихсан. Юу өнгөрсөн 30 жилийн хугацаанд одоо юу болсныг бид нар бас бүгдээрээ л мэдчихэж байгаа. 30 яг орон нутгийн аймаг сумдууд 30 жилийн өмнө энэ чинь одоо бүхэл бүтэн хүн амын өсөлт явагдаж байна. 30 жилийн хугацаанд хамгийн сайн нь одоо тэр үеийнхээ хүн амын хэмжээтэй л байгаа. Мал аж ахуй маань 3 дахин өссөн ч гэсэн нийт Монголын эдийн засагт орулж байгаа Улаанбаатараас усад, Уулуурхаас усад эдийн засаг маань баг дахиад 3 4 дахин буурчихсан. Мал аж ахуй 3 дахин өснөний ботлоор баг ингээд жин 9 дахин буурчихсан. Нэг ийм л зөрчилтөө асуудал. Тэгэхээр бид нэг зөвхөн ингэж удирдлагын асуудлыг л тойрч яриад орон нутгийн бидаас тойрч яриад байгаа. Тэгээ орон нутгийн бидаасан байдлыг энэ хуулиар олгож байгаа гэж байгаа. Тэгэхээр бидаасан байдал гэдэг чинь улс төрийн бидаасан байдал байна уу, санхүүгийн бидаасан байдал байна уу? Энэ хоёр зүйлээр л асуудал тавигддаг. Тэгэхээр улс төрийн бидаасан байдлыг нь асар ихээр энд нэгэд ухралт гаргачихсан. Ийм л хуулийн төсөл болсон. Ерөөсөө хин хэнийг яаж томилох уу гэдэг, тэрийг яаж төвлөрүүлж татах уу гэдэг л ийм хуулийн төсөл болчихсон. Тэр энэ ерөнхийлөгчийн тавьж байгаа Монгол Улсын ерөнхийлөгчийн тавьж байгаа энэ хориг бол зүү зүүтэй зүү ёсны зарчмын асуудал байгаа учраас энэ хоригийг хүлээж авах нь зүйтэй л гэж үзэж байгаа. За олон нэргийн хамгийн гол асуулт нь үлээ. За цогтгэрл гүшүүнээ та энэ хуулийн харин нэг яг энэ босод хуулиудыг бол та харин сайн их уншдаг юм байлээ. Засаг захиргааны нутаг дэвсрийн нэгжийн хуулийн харин яахан бүрэн танилцсан юм болов яасан юм болов яахан эргэлзэж байна. Дарга нар тавьдаг хууль биш л дээ. Энэ засаг захиргааны нутаг дэвсрийн нэгжийн хууль дээр чинь бид нэр яг орон нутагт өнөөдөр хөгжиж чадахгүй байгаа. Ард иргэд маань өөрсдийнхөө одоо үндсэн хуулиар болгосон эрхийг хэрэгжүүлж чадахгүй байгаа. Энэ бүх эрх мэдлүүдийг л бид нэр буцааж энэ ард түмэнд нь олгож байгаа байхгүй. Тэгэхээр угаасаа 3 эрх мэдэл шилжиж л орон нутаг зинх утгаар хөгжих ийм нөхцөл байдал бид нарт ийм сургамж бол байгаа шүү дээ. Нэгдүгээр нь төсөв санхүүгийн эрх мэдлийг бид нар өгөх ёстой. Энийг өгсөн орон нутгад нь одоо тодорхой нэр төрлийн татваруудыг хүн амын орлогын татвараас авахуулаад яг суман дээр үлддэг татваруудыг суман дээр нь үлдээх ийм зохицуултууд өгсөн. Энэ бол бодит эрх мэдэл мөн үгэл мөн. Хоёрдугаар нь сум бол энэ сум дүүрэг хороонд чи урд нь бол өөрийн гэсэн мэдлгүй өмч хөрөнгө ямар ч мэдл байхгүйсэн. Ямар ч эрх мэдэл байхгүй. Тодорхой өмчийн эрх мэдлүүдийг бид нараас энэ орон нутгийн шилжүүлж өгч байна. За 3 дугаарт нь бол боловсруучны эрх мэдэл. Тэр энэ 3 том эрх мэдэл сум орон нутг дээр жинхнээр нь очиж ийм хөгжих юм болцоонуудыг бид нар үүсгэж өгч байгаа байхгүй. Би зөвхөн танд нэг хэн жишээ хэле. Одоо бол ингээд манай татврын тогтолцоо ингээд босоо тогтолцоо та. Сум дээр одоо юу гэдгийг 100 сая төгрөгийн татврууд ард иргэдээсээ хураачаад бараг 70-80 сая төгрөгийн дээш нь татвалдаг байхгүй. Тэгэхээр иргэдээсээ тэр татвар хураахд сонирхолж байхгүй. А энэ хууль маань одоо хэрэгжиж эхлээд ингээд 22 оны 1 сарын 1-ээс ингээд хэрэгжээд эхлэхт бол эсрэгээр нөгөө сум орон нутг дээр үлдэж байгаа нийт татврын орлогын чинь бараг үндсэндээ 60-70% нь эсрэгээр энэ сум орон нутг дээр үлдэх ийм боломжуудыг бид нэр иргэдтэй сумынхаа иргэдүүдэд олгож байгаа юм байна. Одоо зөвхөн бид нар энэ татврын орлогыг сумд шилжүүлснээр манай төсвийн орлогоос чинь бараг үндсэндээ 1:80 нэг их найд шүү. Бид нарт нэг 9 их найдын л орлого олддог аа шүү дээ. Нэг их найдтай тэнцэх хэмжээний одоо төсвийн татврын нөгөө төсөвдөр төвлөрдөг энэ их хэмжээний төсвийн орлого чинь орон нутг дээр үлдэж байгаа ийм л зүйл байгаа байхгүй нэгд. Хоёрт бол яг одоогийн байгаа явж байгаа энэ тогтолцоогоор 330 сум байгаа. Улаанбаатар хот чинь хороо дүүргүүд нэг хідэн хороо үлээ. Улаанбаатар хотод байдаг хороо хороонууд. А тэгэхээр
юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр яг одоогийн байга бид нар ингээд тооцоо судалгаа хийгээд үзэхээр бол яг эдийн засгийн хувьд бол ингээд 330 сумаас ч нэг 70 орчим сум л бий дах ийм юутай юм бэл. А тэгэхээр одоо яг энэ хууль маань хэрэгжээд амьдрал хэрэгжээд ингээд яваад эхлэхээр бол харин одоо яг өнөөдрийн байгаа тэр нөгөө нэг сум орон нутгт дээр байхгүй байгаа ирэх мэдлүүд чинь тодорхой утгаараа санхүү хөрөнгө төргийн одоо ирэх мэдлүүд шилжиж очисон тохиолдолд бол тэнд одоо тодорхой аймаг сумууд одоо бие тааж өгчих энэ боломжууд нь бас байгаа л гэж харж байгаа. Ер нь бол үндсэн хуулийн нөгөө одоо заасан энэ бол нөгөө сум хороонууд бол нийгэм эдийн засгийн цогцлбор гэдэг нэг юм ойлголтуудыг бид нэр их орхитуулсан юм билээ шүү дээ. Орхитуулсан юм билээ. Тийм учраас нийгмийнхаа ч асуудлыг шийдвэрлэх, санхүүгийнхаа ч асуудлуудыг шийдвэрлэх, төсвийнхээ асуудлыг шийдвэрлэх энэ болцоонуудыг бас олгож байгаа ийм реформын шин чанартай л гон хууль болсон юм байгаа юм да. За санжимтав зөвлөх. 83 байна да. За баярлалаа. Бас их хурлын гишүүд, ажлын хэсгийн гишүүд маань энэ хоригийг бас нааштайгаар хүлээж авч энэ гамглан даргын хэлдгээр баг үндсэн хуулиа чанартайхан гаргачихъя. Иргэдийнхээ санаа сэтгэлд сая сонгогдсон иргэдийн төлөөлөгчд бол их хурлын гишүүдтэй адилхан шүү дээ. Багийнх адилхан, сумын засаг, сумын иргэдийн төлөөлөгч бас адилхан. Аймгийн иргэдийн хурлч нь бас юм амалтсан, ажлаа юм хэрэгжүүлээгээд тэгээд засаг даргаа томилоод л орон нутгаа хөгжүүлэхин төлөө явж л байгаа л да. Их хурлын гишүүд зас ерөнхий сайдад томилдогтой л яг л адилхан. Энийг онцгойлон бас анхаараач гэж хэлэх гээ. Би энэ 65-13 дээр хүмүүс маань үлэн тойрч бас яриад байгаа учраас байнгын орон даргаыг чи замун Сүхбаатар ажлын хэсгийн ахлагчийгч анхаарчул зүгээрэй гэж хэлэх гээд байгаа юм. Энд тодорхой зүйл нь юу гэхээр 65-13 заасанчлан засаг даргаыг хууль тогтоомж засгийн газрын шийдвэрийг бол хэрэгжүүлээгүй бол огцруулах одоо үндэслэл болж болно. А гэтэл энэ тодорхойгүй нэг зүйл нь бол ерөнхийсэд дээж хатны засаг даргын өгсөн үүрэг даалгаврыг хангалтгүй биелүүлсэн гэх үндэслээр огцруулах нь эрх зүйн үндэс болж өгөхгүй байгаа байхгүй юу? Магадгүй утсаар чи одоо энэ зүйл хий, наад лицензээ бол өгөө, зөвшөөрлийг өгөө гэвэл иргэдээсээ асуухгүй л өгч чадахгүй тэр хүн. Хөдөө орон нутгад ажиллаад явж байхад маргааш өглөө аймгийн төвдөр бэлэн байгүй л төлөвлөсөн ажилтай хүн бас яах вэ? Гантай гачигтай байж байгаа энэ үед нь хадлан тэжээлээ бэлдээ чи наанаас 200 тонныг бэлдгэдэг тэнд 20 тонч гарахгүй бол энэ одоо үндэслэх үү? Гэх мэтчлэн энэ төвдөө одоо тогтворгүй байдал бий болсон энэ нөхцөлд бол орон нутгийн тогтворгүй байдал бий болдог зүйл улам их улс төрчтэй шүү дээ. Хадам хөргөн хоёр хоорондоо биенээ барилцаад авсан чи ярдчихсан би Монгол ардын нам гээл. Тэр дундаа одоо өнөөдөр орон нутгийн тогтвортой байх үүднээс харж үзэх юм бол доотлогийн тэр өгүүлбэрийн одоо өөрчлөлт тасчвал зүгээр юм уу гэдэг үүднээс энэ хоригийг тавиад байгаа шүү дээ. Өгсөн үүрэг даалгаврыг гэдэг нь тодорхойгүй. Тэр дотор бол гэрээ, байгуулсан гэрээ, тайлангаа хангалттай биелүүлээгүй, хэрэгжүүлээгүй, үндсэн чиглэлийг хэрэгжүүлээгүй гэдэг нь тодорхой байхгүй. Өгсөн үүрэг даалгавар гэдэг ингээ бүрэнхэлээд орцсон. Энэтэй холбогдуулаад олон одоо иргэдийн төлөөлөгчд хүмүүс иргэдээс бол бидэнд ирүүлсэн санал, энэ ч бас ажлын хэсэг нэлээд нухацтай судалсан тэр дундаа манай инк байгаад эрдэмтэн одоо зөвлөхөр ажиллаж байгаа. Олон цолын судалгаануудыг утсаар холбогд газруудаас хийжээж авч үзээд энийг өөрчлөхгүй болохгүй гэдэг үднээс оруулсан 12 зарчлалаа. Тэгээ нэг 12 юм байгаа нэг 2-ын авсаа одоо болоо гэж бас болохгүй л дээ. Олон талаас нь хилцүүл чанартай хууль гаруул зүгээр. За зүгээр би бол бас байнгын хорон дээр хилжээсэн парламент сууж бас орон нутгийн засгаараа ажиллажсэн хүн бол бас нөгөө жор мэдхгүй ламаас зовлоодсон чуганц дээр гэдэг шиг санааг нь хэлэхэд бол одоо та нар чуулган завсарлаад орон нутгад очиод ажиллахад нөгөө иргэдийн сонгосон иргэдийн одоо төлөөлөгч нь урдаас нөр янз бүрийн зүйл яриад байна. Тийм учраас хоригийг хүлээж авчаад саналыг наваад эргээд улам чамбайруулаад хийхэд бол энэ нэг тийм гацаа гараад байгаа зүйл байхгүй шүү дээ. Өнөөдөртөө нэг 3 сарда 2 сарын дотор бол нэг хүнийг огцруулах асуудал дээр, ажиллуулах асуудал дээр бол тийм хүндрэлтэй асуудал биш ээ. Гэх мэт зүйл дээр анхаараач гэж хэлэхсэн. Энэ дээр бол бас их хурлын дарга зандар чадвар дээр бас анхаарч үзэх байх. Өөрөөр орон нутгад ийн ажил амьдралыг нэлээд сайн мэддэг хүний хувьд бол анхаараач гэж хэлэх байна. Баярлалаа. Гараа өр. Одоо нэг асуултанд 3 4 хүн хариулад яг хоргийнхаа байнгын орон салдаг бол хоргийн бүрэн дээр нэг л хүн хариулж, нэг л хүн асуух хэрэгтэй. За бүх чулууны бүрд төрж гүшүү. Асуултаа асууна. За